Мөнгөний чимдийн зохиол Торан Сүүдэр 16 дугаар хэсэг. Өлзи бат цогцсмын захиргааны нарийн бичгийн дарга дээр ормогц конторто төмөр пишэнд дангатай цай халаад суусан бүдүүн бор хүн. Чечин яачихсан хүн гэхчв. Аймгаас хүн ирээд намайг олж иргээд амар заяа үзүүлэхгүй. Мөн ч их зовоолоо Өлзи бат минь. Тэр хүн чинь хаан байна уу? Эн даргын өрөөнд чамайг хүлээгээд сууж байгаа. Дарга багуудаар явцсан гэв. Өлзи бат нарийн бичгийн даргын өрөөнөөс гарч залгаа өрөөнд орв. Үл таних нэгэн хүн юм бичиж байснаа том улаан хамрынхан үзүүрээр газар шагааж гулцсан шар нүдээр харав. Би ирлээ. Сургуулийн захирал гэтэл. За дууга мэдэж байна. Чи дуудаад байхад ирдэггүй яачихсан хүн бөхөө наашаа суу гэв. Өлзи бат хугархаа хөлдөө модон сандалцсуу. Аймгийн прокурорын мөрдөн байцагч намжилд орж гэж ихэмсгээр хилээд цагаа харж. Эн минутаас эхлээд захирал биш хэрэгтэн гэдгээ мэдэрэ. Асуултанд үнэн зөв, гагцгүй үнэн хариулахыг урдчлан сануулъя. Миний орны захирлыг томилоогүй шүү дээ. Мэддэж байна. Юун их албархуу нөхрөө гэж хэлээ. Товч анкет бичиж аваад үсгэн зур гэв. Өлзи бат уншаад зур. Байцагч түүнийг авч үзээд ширээнийхээ болонд тавиад Монгол гутлынхаа төрөөнөөс мод толгой гаргаж хуучин элгэн хавцснаас туулан бас азуутай холсон нунтаг шар тамхи хутханга. Чамд хамрын тамхи бэ юу хөө? Би татдгүй. Аа тийм бэ. Багш хүн чинь юм бүрийг цээрлдэг гэвэц. Багш захирал хэнэн ч сурагчдаа хувийн үлгэр жишээ үзүүлэх ёстой. Чэ тэгэд хэр үзүүлж байв та? Сургам хүмүүжүүлэх ухааны зааснаас гажаагүй. Мөн дөө гэж хэлээд сорсон тамхиныхаа утааг залгиж хахаж цацаад тэр ууранда мод толгоогоо төрөө рүүгээ хийгээд Өлзи батыг эгцлэн харав. Нэг жижигхэн өнгөгцэн зурвас гаргаж удаан үсгэлж байгаад Элсны багшаа сайн байна уу? Та завтай бол манахаар очоороо батнорв гэж уншаад таны сурагч уу багштай захаа битсэн бэдтэй гэж Арандан зууч хэлв. Би багшилж байгаагүй. Тэгээд юунд багш гэсэн юм? Би багуудын малчтад бичиг үсэг зааж байсан болохоор ардууд намайг Элсний багш гэж хэлдэг болсон юм. Батнар яагаад таныг Элсний багш гэсэн юм? Тийм ээ тэгдэг байсан. Цаас олдохгүй болохоор л заримдаа торгон Элсэн дээр бичдэг байсан болохоор тэгж нэрлдэг байсан бах. Манахаар оч гэсэн чинь ямар учир та юм? Аль хүн гэр орондоо очиж болон шүү дээ. Яагаад гэж асууж байна шүү? Би түүнийг нь яаж мэдэх вэ? Бат норвоос ирсэн захаа мөн гэж энд гарынхан үсгийг зур гэв. Өлзи бат захааг авч нэрээ бичээд өгв. Гайлан дэвийн бат норв танаа сургуулийг төгссөн үү? Төгссөн. 4-р ангийг гэрээр сурсан юм. Танаа сургуулийн сурагч байсан болохоор чи захирал багш нь мөн шив дээ. Би багшлаагүй. Тэгээд ч жинхэнэ сурагчийн орон тоонд байгаагүй. Дэлгэрма багш ангидаа авч хичээлдэж байсан юм. Тэгвэл та юунд манай сургуулийг төгссөн Батноровд баг сургууль төгссөн үнэмлэх олгуулноо гэж алдан бичигт гарын үсэг зурж аймгийн гэгэрлийн хэлтэст явуулсан юм. Манай сургуулийг төгссөн нь үнэн. Түүнийг нь албан ёсоор баталж явуулсан. Мөрдөн байцаагч хөхиний дэм барьж нулимсан гартал хөхөрч эд баха ханаад түүнээсэн болж мингэрн бөгөлч хашаад арай хийч намдв. Манай сургуулийг төгссөн Батноровт сургууль төгссөн үнэмлэх олгуулах гэж сургууль албан бичиг хийж өгснө нь үнэн гэж нэрэн бич гэв. Өлзи бат үсгэн зураад өгв. Мөрдөн байцаагч инээд алдаж хэрэг ийм амархан хүлээдэг ялтан чамаас өөр хэнийг ч үзаагүй юм байна. Залуу хүнд тэрэнч дээр дээ. Овсгалд хойл чиний үнэн шударгыг энэрх байлгүй гэж хэлээд хуучин шар ширэн орс цүнхнээс хэвлэмэл бичиг өгсөн нь цогт сумын баян тоорын баг сургуулийн захирал Өлзи батыг эрүүгийн хэрэгт татахыг зөвшөөрсөг. Аймгийн прокурор гээд татлан бичсэн хууцыг үзүүлсэнд нүдэн нэрэлжилж толгой нэргэх шиг болов.
Зүгээрээ, энд хэрэгэн таслуулаад сургуультай харбаар ажил хийж болохгүй дээ. Уг хэрэгэн олонд ноцтой биш юм. Зөвхөн захирлын хариуцлага алдаж шавьтайгаан ханилсан хэрэг. Сайн тал жил 6 сар биз. Хөнгөвчлөвл тэнсэнгээр гаргачих болно. Чи эндээ төр хүлээж ба гэж хэлээд гараад орж ирэхдээ сумын өртөөний ахлагч цоохор сүрэнг дагуулан ирв. Байцаагч намжилд орж чи энэ ялтан өртөөнд харгалзаж ханаад маргааш надтай хамт баян тоорон баг сургуульд хүргээд буцаж ирнэ гэв. Ойлзээ бат чи боловсралтай хүн болоод биеэн зовоохгүйг мэдэж байна. Ялтан хэрэгтэн бүр чам шиг байдаг бол хорошоо так гүйцээ явж болно гэж хэлээд мөрөнд нь гараан хүргэж зогсоод хуулийн ёс журмын дагуу байснам дээр наад бүсэн тайлчих өвөр төрийн тх юм а өртөөнийхэнд өгчих. Харин албан хэрэгт зарцуулах төгрөг мөнгө байвал надад өгөөд шүүгэнд хийлгэч гэж болно гэж ярих хооронд гутлын төрийн цамцны энгэр өмдний халаасанд гараан хийж нэгжиж үзээд Ользээ батыг гэрт оруулж хоол унд өгөөд үүдээг нь цойчилчих гэв. Миний морь гадаа би юмсан эмээлийг нь аваад тавьчих бол сургал дах хүрээд очино гэж Ользээ батыг хэлэхэд намжилд орж хаа нөгөө газарчин хэлээд байдаг бэлгүй үхээр үү. Энэ үгийг сонсмогц газарчин хуурамч инээд долго нурзан хүний нүр бүтэн хардгүй гөлгнүр царайн тод санагдаж сургуулийн ганц морины тухай ярьдаг учир юу билээ хэмээн бодож сэтгэл нь хямарчээ. Энэ явдлаас нэг сарын дараа аймгийн прокурорын мөрдөн байцаагч намжилд орж баян тоорон сургуулийн захирлын конторт бодтой ийн ярьцсуула. Хад байвал яоцаар хажин гэж мөн өвгөн чинь улсын нэг соёлын төвийг толгоолоо сууж байна гэж албаны сүр захирлын эрхэмсэг царайгаар өгөөлөв. Намжилд орж аягтай цагаан тавьж мод толгойгоо гаргаж хөлцөө бат чинь юуч мэдэхгүй юм шиг эмгүү царайлж байгаад бит хоёрыг дөнгөхин шиг байна. Яагаад юу болоо тэрв? Нэгэнт хуулийн өмнө буруугаан хүлээгээд цохих ялан идлээ бидтэй. Намжилд орж улцсан шар нүдэ шар торгоны өөдсөр арчиж санаа алдв. Тэгээд бодийг ууртаа харж Хэнгэд чи ер нь ямар зорилгоор өлзий батыг гүж ирдсэн юм? Үндэл хамаг хэргийн гогцоо оршиж байна. Тэр тухайдаа би танд чин үннийг хэлсэн. Тэгэхлээр та учрыг нь мэдлээ. Альва юмд санаа нийлбэл гар цайлгах гэж байдгийг мэдхүү гэвэц. Тэгээ та надад 30 метр цагаан дав олоод өгчихвөл гүйцхэн тэр гээхэр чин би сургуулийн хүүхдийн өмд цамцны давунаас 40 метр авч өгсөн. Хатта болохоор гээд уруулын шазв татв хийж хөлсөн арчиж царайн минчиж улаа. Намжилд орж бид хоёр энд нэг нэгнийгэн үгээр идэх гэж сагсалзаад дэмий. Бидний чин дээр хууль гэж байна. Хуульд хэнч захирагдах ёстой? Тэгвэл чи юунд хууль зөрчиж завхруулсан юм? Хамаг борог чи хүлэн дэ. Хүлээх эс хүлээхийн хувьд болч Хэн маанч хүлээж таар. Харин эр хүний замын хүзүү урт гэж аргалах ямар арга байж болох вэ гэдгийг өнөөдөр ярих гэсэн юм. Уг нь Эмил ямар шийтгүүлсэн гэж хэлээд өврөөсөө машинтсан нэгэн хууц бичиг гаргаж бодит өгөв. Түүнд бичсэн нь Захирал Өлзий бат өөрийнхөө сургуулийн сурагч Галин Дэвийн Батноровтой ханилж байж түүнийг батлахын тулд Батнор багштай битсэн захааны хуулбарыг хавсаргав. Сурагчтайгаа ханилсан хэрэгэ нуухын тулд арга зохиож, өөрийнхөө албан тушаалыг хортоогоор хэтрүүлэн ашигласан. Түүнийг батлах баримт гэвэл Батноровд сургууль төгссөн үнэмлэх олгуулсан. Өлзий бат өөрийнхөө хэрэгийг булзаарвах гэж багш бодийг Батноровд өрдөмн ханилан суух гэж байсан гэж өс хонцон бодож, элдвэр хавчиж байсныг мэдүүлсэн бодийн гомдлыг хавсаргав. Эл хэрэгт захирал агсан Өлзий батыг хариуцлагын хувьд эрэвгийн хариуцлага хүлээлгэж шийтгүүлэхээр гомдол мэдүүлж хэрэг нэхэмтсэн тус сургуулийн комендант агсан газарч багш бодийн өргөдөлд бичснэг хавсаргав. Бод уншаад "Ингээд яасан гинэ?" гэв. Намжилд орж хөмсгөн буулгаж "Яг л наатахар чин ял төлөвлөж нэг жил засан хүмүүжүүлэх газар хорхоор шийтгээд одоо ялаа эдэлж байна."
үүнээс өөрөөр яах, яалгах гээд байгаа юм. Би чинь чамайг сэргэлэн ухаантай гэж бодсон чи чинь шал дэмээр юм аа. Би мэхээ дутуу хийж, нэгэнд газар дээр нь таслуулсан атлаа Өлзий батыг сумандаа байлгаж ял идэлүүлэх байсан юм. Хотод шилжүүлсэн маань буруутаж, мунхаг хүнд үг бүү хэл, мохор үхэрт хутаг бүү үзүүл гэхч болжтэй гэж санааширсанд бод. Та юунтай ингэж бохимдаад байна вэ? Хийдгэн хийж сансандаа хүрээ юм шүү. Байда, үнэнтэй чамаас боллоо. Би хуйл завхруулж хэл хахуул авсан. Чи хүнийг гүтгсэн хэрэгт дээлээ нөмөрх болч байна. Өлзий бат, бүгд найрамдах Монгол ард улсын дээд шүүхэд давж заалдаад хэрэгэн задлуулж гин. Хэн тэгж хэлэв? Улсын дээд шүүхэс албан бичиг ирсэн. Тэгээд л чамтай уулзъя гэж бодлоо. Ийм л байна. Өлзий бат хэрэгэн хүлээж гарынхаа үсгийг зурсан гэж чи бодож байгаа авах. Намайг багш гэдэг манай сургуулийг төгссөн гэрчлэгээ олгуулсан нь үнэн гэж үсгэн зурсан. Энэ чинь зөвхөн мөрдөх хэрэгт хавчуулагдаж орох асуулт. Гэмт хэрэг биш. Газарч бид гурав Өлзий батыг хэрэгт гүтгсэн бүлэг хэрэг болж магадгүй гэж айч байна. Газарч аймгийн тусгай хэлтсийн мэдлж шилжээд байгаа гэж намжилд орж ярив. Улаанбаатар хотоос зүүн тийш зан тэрэлжийн давааны ард ганц хоёр модон амбар байна. Элзэлгүй энэ давааны оройд ямар нэгж амбар барьдаг байна тамина гэж нутгийн хүмүүс ярилцаж байсан нь хоёрхан жилийн өмнө билээ. Өхөр тэрэгч арай ядан төлхөөлөх шахуу гарч байсан энэ даваа өд нутгийн хүмүүс гол төлөв мороор гарч хот руу явдаг байж. Гэтэл одоо үүгээр өхөр тэрэг тэмээн хөсөг ачааны суудлын машинуудад цугдаг олонний хөлийн даваа болжээ. Чухам юуны учир ийм болов гэтэл галттай хэмээ хар модтой ууланд хоригдлууд гуайлан бэлтгдэг болж. Тэрхүү гуайланд туулгалоор салаар урсгаж Улаанбаатар тавиачиж зайсан толгойн ар хажууд буулгадаг болсон ажээ. Даван дээрх тэрхүү амбараас хоёр хөгшин лам гарч хажуугийн хар модны тайрдас хожуул дээр сандаалан сууж нэг нэг шар модон ирэх барьж гүйлгэн эргүүлж хурмхан зуур эрхий гүйцэн нүдэ анин наминчилж тэнгэрөөд ширтэнэ. 77 нөхөөстэй өнгө дотор нь үл мэддэг хүрэн тэрлэгтэй 60-аад насны цоохорлам Монгол гутлын төрөөд сахин гутлын уул залгаж олсон гутлынхаа оймцэг цоолдож байсан балдан гэлэн давааны өвөрөөд нэг машин айсвэ. Юу машин байдаг вэлэ? Сар хүрэн дайлан бүг давхарлаж, богн бошимж, цээжмэг болгон өмссөн тарган шарлам. За байц өнөөдөр чинь бидний 7 хоногийн хоол ирдэг өдөр дөө. Бид хоёрын хоол машинаар ирдэгч гонж дөө. Засангийн дарга хэн бэлээ? Хар савхын дээлт дуун цангинсэн халимгтай чинь. Аа тийм, тэр болж суудлын машинаар морилдог хүн дээ. Эрвэл жабди хүртэх байлгүй хоёулаа ажил хийсэн болж зам дээр очиж ганц нэг бөөрнхий чулуу зөөж байх уу яах вэ гэж ярилцаад давааны зүүн уруу тавьж байгаа шорон замын хонхорт ганц нэг хөрс шорон хайж чулуу зөөсөн болж байтал удаж төдөлгүй нэгэн суудлын машин давхин ирв. Машины урд хаалганаас засангийн дарга жаа гэгч гарч ирв. Балдан гэлэн самбуу гавч хоёр сайн морилж байна уу гэхэд жаа дарга халаасандаа гараа хийж дээгүүр харж таахалцсан зогсоо. Хоолтой юу? Өнөөдөр л дуусаад байгаа гэж хулган шиг буутна. Мод ачсан машин хэрэг явж байна. Машин суугаагүй биз? Хойрын хоёр хоног машин яваагүй. Хэдэн үхэр тэрэг гарсан? Хаанхын тэрэг гарсан? Энгийн хүмүүс мочир түгээд гарсан байхаа. Жаа уурлаж байхаа гэдэг чинь юу гэсэн үг? Чи очиж үзсэн юм уу? Зүгээр тааж байна уу? Ойцсоо, та нар юун улс хаа хүрх нь вэ гэж асуусанд нэг настай хар хүн бед нутгийн хүмүүсээ галын түлээ аваад явж байна гэж хэлсэн. Жа хар савхин цанцаан тайлж газар дэвсээд дээр нь тэрэн хөвтөж хөндлөн годосгүй эргэж хөрвөөж хоёр хөлөн гозоолгож гараа алдлан сунаагаад та хоёр улсж байна уу гэж асуув. Самбуу гавж юу гэж хэлэхэн бодох хооронд балдан гэлэн
хэдэн килограмм хар гурилтай цайгүй болоод удаж байна гэв. Машин дотор та хоёрын талах гэдэс толгоо хэдэн килограмм мах ирсэн очиж ав. Цайч ирсэн гэж хэлээд босож. Нөхөр багшийн нэр хэм билээ гэв. Машин дотор сууж байсан хүн толгоогоо гаргаж. Өлзий бат гэв. Чэ машины хойд суудалд байгаа юмыг буулгаад өгчих Өлзий бата. Таван хар талах хоёр хэсэг бодолтой цувда мах давс зэргийг буулгав. Чаа дарга. Та хоёр очоод ав. Сайхан хар цай чанаж бай. Би энэ багштай яваад боргороос нэгийг алж авчирч өгье. Болно биз? Гэв. Самбу балдан хоёр зэрэгцэн зогсож байснаа. Хангай дэлхийн хэл шиг хөдөлгүй яах вэ? Гэж алах хавсрав. Жаа машинтайгаа давааны ар руу оров. Тэр хоёр лам жаал зугаа юм үүрээд амбарныхаа гадаа тавьж гэдэс цувдааг түмпэнд хийж махаа нарийнхан зүсэж борцлон амбартан өлгөв. Самбу цай шанаж балдан амбарын доторх зойронд далхаан хийгээд навчаар хучиж дэрэгт нь хувинтаа ус тавиад гарч ирэв. Самбу гадаа зууханд цай шанаж яажгүй шарданхан дуудлаад дээжиг нь орон дэлхийдэн өргөв. Жаадаргад хоригдол бидний чансан цаа амттай байхын. Палантайганд цай хийж, давун уудны ёрол гөвж байж, арван адхан гурил цайнд нүрээд өгчхий, ихээ сайнан байж магадгүй. Гавжгүй, жаадарг боргороос аваад ирвэл яа, та янзалж мэдхүү. Чи яасан сэхүүн үхэлнэв, янзалж цөхөх юу байхав, өдээд ногоонд цадсан амт та дээрэ байгаад. Балда. Чи ус бэлтгээ тавьчих. Энэ хавьд боргороос элбэг харагддаг. Та чин гавч хүн байж ингэж амаараа нүгэл хэлэн цүйлдээд яа. Нүгэлнүүдээр чивэл чихээр гарсаа. Одоо надад үлцэм ганцхан үхэлэл бай. Балда, чи ер нь юу гэж боддгоо? Та тэгвэл аман чэлтэл гаран эдтэл ном уншдаг нь юу вэ? Үүний чэнд хүчин дөдрийг амархан өнгөрүүлж байна шүү дээ. Чи өмнө нарийн учрыг мэдэхгүй биш дээ. Насан өтөл хоёр лам эрэх барьж байх чинь хүний сэтгэлд заавал нэгийг бодогдуулна байц. Нарай л тийм дээ. Бээч бас тэгж боддог лам байснаас л. Бастарын хэрэгт орсон лам хэвээрээ л бай гэж боддог шүү гэж ярьж байтал жагийн машин давхин амбарын тэргэд ирүүт машинаас нэг боргороос гаргаж пит хийтэл чулуудаад машиныхаа хаалхыг тас хийтэл хаагаад ой хоёр зөнгөө гарч ингэрөөсөө өвчөж янзал. Самбу балдан хоёр санд минд очоод үхэж дуусаагүй амтны урд хоёр ширнээс нь чангааснаа. Э борхам мен гэж дуалдав. Самбо дарга орж цай зоог олно уу гэв. Жаа жолоочон дуудаж хүнсээ гаргаж ногоон дээр өрж тавиад хоёр талд нь суу. Багшгүй ингэж төвөг сахиад байвалч хоол олж идэхгүй гэж мэдээрэ. Шарангийн хоригдлууд баг сургуулийн сурагчдаас шал өөр гэдгийг мэдэж байгаа үсттэй. Та хоёр сонсч бай. Энэ хүн Говьвалтай аймгийн Баян Тооран баг сургуулийн захирал байсан Өлзий Бат. Хариуцлагын хэрэгт нэг жилийн ялтаа ирсэн. Галттай танай хоёрын хоорондох салбаруудад байгаа хоригдлуудын дунд явж ажиллах хоригдл хүмүүжүүлэгч. Эхлээд та хоёртай хамт байх болно. 7 хоногийн 3 өдөр салбраар явна. Та хоёр дургуцх юмгүй байц. Аа, хөөхи. Эр хүний мөчлөгө гэж хатаяй гэхв. Нэг зэлж хүүхдийн тоглоом байна гэж самбуу гавж өгөөлөө. Дараа 3 хоригдл, 1 хоригдл жолоочтой цай ууж, боргоросны мах шарж идэцгээ. Дэлхийн олон улсын байдал нааштай хэрэгж, дайнд ажингүй, энх хамар жимэр сууж, ажи төрөх цаг ирж магадгүй байна, гэж ярьсанд самбу гавж. Орчлонгийн хүн олон юм хой. Нэг хэсэг нь хар буруу санаа өвөрл өвч, нөгөө хэсэг нь сайн санаа өвөрлдөг жамтай болохоор, олон хүний сайн үйлс заавал, дийлэх байлгүй дээ. Жаа дарга шарсан чөмгөнд дуртайг жолооч дамби мэдэх учир гөрөөсний хойд хоёр хөлийг салган хуурай модны гал дээр тавьж ус арсын өмнө төлж ташаад жаа даргад аваачиж өгөв.
За, сайхан загнаж тосыг гоожуулан амандаа барьж чөмгийн дахин дахин сорно. Тэгснэ. Зөвлөлтийн улаан армийн давшилт аль хизээний эхэлж, дайнд ялах этгэл дэлхийн олон ард түмнийг баярлуулж байгаа мэт манай сониуудад өдр дараалан хэвлэгдэж байна. Ойлзэвад чи сонинд бичсэн зүйлийг уншиж хоригдлуудад сайн ярьж тайлбарлаж өгч байгаарай. Хэн нэгэн ямар нэгэн хэмжээгээр хууль зөрчил шийтгүүлсэн болохоос бас ерөөс хүн нэрэн алдагсад огт биш. Ийм болохоор ахыг нь ах, дүүг нь дүү, үе зэргэмжийнхний нөхөр гих зэргээр хүн хүний зам байдал хийж байгаа ажилтаа нь уйлдуулан ярьж байгаарай. Багш хүн өөрөө чи юу сандах вэ? Альва юмд буйртаа хандаж ба гэж зөвлөжээ. Хөлзий бат бөглөө ойд ганцаараа эцэнхээ бор морь ногоо хазуулан гэлтэрч явтал модны оройгоос ута ба гэж харагдав. Энд чинь юнхэн байдаг вүлээ гэж бодом мориноос бууж очих салбар хаан байгаа юм бол гэсэн шиг гайхширан хар модны төлөнхи хожуу сандалын суу. Гэнэт нэг юм сүр сар хийх шиг болоход эргээ тартал хоёр хүн эренгүүтэй толгойд нь шууд авглаад зөвхөн нүрийг нь ил гаргаад чи яасан танхаа баян хулгайч юу? Нэр чинь хэмб гэж хууд сахалтай дөжөрчм насны эцэнхи ов тов цохор нүртэй нэг нүдний доод зөвхөн сэтэрсэн хүн асуужээ. Түүний тэргэд шуудааны ам барьсан 20-д насны тарган бор залуу ямар нэгэн юмны чимээ чагнаж байгаа бололтой байна. Танхаа баян хулгайч гэсэн гурван үг Өлзий батад ядны үзүүрээр хатгах шиг час час хийн бүх бие махбодыг нь өвтгөв. Тэгээд та нар чинь хэн болоод хэнийг ингэж байгаагаа мэдэж байна уу? Гэв. Мэдэж байна. Хайдлахын шарангийн хулгайч биш бас их зантай эд байх нэ. Энэ орчлонгийн амьтдын харга зайлыг цөмийн нэг том авдранд хийгээ тавьчихдаг бол мөн ч сөрхий санаа дурамгүй ёсон шидийн юм гарна да. Энэ хулгайчийг яах вэ? Гэж залуу өгөөлөө. Ямар сайн дайжлаа ирж энэ дэрв гэжтэй аваад явъя. Гэд амаран эсгэрчи шүгэлтсэнд гурван хүн модны цанаас гараад ирв. Энийг байрандан аваад оч гэж цоохор хүн тушаан хэлсэнд тал талаас нэр шуудааны амийг нь хумхиж бариад сэвхийтэл өргөөд нэг тийш яваад өгөө. Өргөн яваа хүний нэг нь энэ ямар улгаач ба гэхэд хинч дуугарсангүй. Өлзий батын амьсгаа давхцсан боловч хорондоо дэвчин яв. Модон дотор явж байгаа бололтой энд тэнд нь модны мөчр шүр гэж заримдаа хүчтэй оролгоно. 30-ад минут хэр явсны дараа питхийтэл хаяад нэг нь шарангийн хоолн цадсан овш байна. Ямар хүн тийм гарч шилчглээ ёй ёй. Ингээд хэвдэж байгу гэхэд өөр нэг нь цахар багш лаваад яв гэсэн өөрөө мэдэж байгаа биз гэж хэлв. Цахар багш гэдэг нь тэр эцэнхий цахар хүн байж таарх нь гэж Өлзий бат бодов. Тэгтэл хүмүүс ирж үзцгээж байгаа бололтой шуудааны энд тэндээс татаж үзээд зарим нь өшөглөн. Зарим нь аяархан чимхэд авах нь өөрт нь ямар нэг юм хэлж байна уу гэмээр санагджээ. Хэсэг зур чимээгүй болсны дараа нэг хүн ирж шуудаанд толгоогоо хүргээд битгий боожгороо адилхан ялтан байж чамайг аргандаа оруулах гэж байна гэж шивнэ. Өлзий бат. Тийм ээ. Би мэдэж байна гэж өөртөө хэлв. Ямар нэг юм хийгээд байгаа юм уу? Гал хөс түлж байгаа бололтой шуугилдаж модны мөчр тасняс хийн хуухчиж хуурай модны гал цуцал үсрэн шат фат хийн асаж хар модны үнэр ханхалж гашуун утаа шуудааг нь нэвтлэн орж ирв. Наадхыгаа шуудаанаас нь гаргаад модонд хүлээд орх гэж цохор хүн хэл бололтой. Төдхөн хэдэн хүн ирж Өлзий батыг шуудаанаас нь гаргаж хувцсыг нь тайчин бүдүүн хар модтой барьж хүлв. Баруун талын битүү ширэнгэнд хэд хэдэн газар гал түлж бүтэн өхрийн мах шарж цагаан тогоо дүүрэн мах чанаж модоор шортсон махны төрүүчээс нь ногоон тэр гаргасан харагдав. Бүгд 8 хүн дор бүрийдээ юм хийцгээ. Модны тайрдас тойрон сууж хотгаа гутлихаан түрээнд нийлж өөх махыг нь тэнцүүлэн нэмхэн зөсөж амандаа нуглан хийч тас тас хазж залгинэ. Шүдэн ярлзаж, нүдэн гялалцсан бэбиян харж инээмсэглэх нь тэдний эд хавын нэг байв. Цохор хүн цанцаан тайлсанд
голт зүрхэнд нь сармундаа өчүүхэн хулганыг базан нисэж буй бүргэдийг цэнхэр шивээсээр дүрсэлсэн харагдав. Өрөөс нь нүд нь хялар нэг шар залуу өрцөн дээрээ хүний зүрх рүү хутганы үзүүр сүлбсэн шивээстэй байв. Бүх хүний биеийн наранд борлож хөрөл мэт гялтхансан өнгөлөг, гар хөлийн болчингууд нь зангирсан авч царайны нүнг цаанаал нэг жавхаагүй үл шимгүй үлзэбат ажиглаж байв. Тэд махан идээд нүцгэн цээжэ тостой гараараа арчиж паалантай төмөр аяг усны үндсээр ухаж хийсэн аяганд шөлнөөс дүүрэн дүүрэн хийж хөлсөн асгаруулан ууцгаа. Төтхөн юм хумаа тус тусынхаа савнд хийж галт хөлсөн газраан цэвэрлэж норман дээр нь ус асгаад дээгүүр нь модны мөчр шилмүс овоолов. Хөрхстөө нэг сайн цадлаа. Чухам харин ямраар тусдаг болдоо гэж үлзэбат бодов. Цохор багш хөхцөө юм бун цамц бүслэхийгээрэн ороож цамц ташаа хоёрын завсраар эрхи хуруугаан хийж үлзэбатын дэргэд ирэв. Мах эдэмээр байна уу? Хоёрдоо ийм тарган мах амсаагүй байлгүй. Нас гүйцэн бүдүүн шарны шарсан мах амттай шартай хүүхэн хортой гэд инэ. Олзны юм олуулаа гэж өөрсдөө л мэд гэж үлзэбат хэлв. Цохор багш алзных гэж яаж мэдв? Чи цааш нь матараа л да. Хөл чинь яваад хүзүү чинь сундгийн бол бидний үхэр хулгайлж шулсан гэж хэлээрэ гэв. Тэгтэл нахирхан хамартаа доожоогүй харахуу ирээд ингээд матараа чи гэж хэлээд зүүн хацрыг нь алгадав. Цохор багш үлээсийг нь тайл хувцсаа өмсөг хэмээн зандрав. Үлзэбат хувцлаад бүсээ орооч байтал нэг өндөр хавирга цагаан төмөр аягтай шөл авчирч өгөөд маа муу хулгаач минь цадаж үз гэв. Улсын буйнд гэдс үлсэхгүй байна гэхэд бүгдээрээ шоолн инээлдэв. Энэ мөн их хувьсгалч байхна. Улс чамайг шоронд хориод байхад чи улсын буйн гинэ. Чамайг мөн их аврах байх та. Улс чамд ялзарсан гэдэс хөгцөрсөн талхаар цатгаж байна уу? Мөн чих буйнда химэн инээлдэв. Яв цага байрандан очиж модондон гарцгаа гэж цоохор багш нь хэлсэнд тэд модны цоорхон балар чимээр орон яваад өгцгөө. Цоохор багш өлзий батын дэргэд сууж "Яахо, нэр хэм бэлээ?" өлзий бат. "Улс төрийн хэрэгэрв." "Үгүй." Албан харилцаагаар жил. Цоохор элгэн хөштөл инээж "Нойр ханахгүй хугацаа юм. Ах нь анх авсан 10 дээр 3-ыг нэмээд 13 жилийн ялтаа толгоо. Ямар ажил хаана хийж байсан бэ?" Говалтад баг сургуулийн захирал. Цоохор тас тас хөхөрч "Сурагчтайгаа ханилсан гэж шийдэгж лтэй баа заагч өгөө хэрэг. Та яаж мэдв? Ан ташгүй. Хэд хэдэн аймагаас мөн чам шиг ял шийтгүүлсэн багш нарын ярих нь хормоо санаатай хүмүүс атаархахтаа худал гүтгэлэг зохиож шийтгүүлсэн гэж ярьцгаас юм. Та нар ойлгохгүй дэл ингэж байхгүй юу?" Үлзэбат мах хэдэж суунга үгийг нь сонсож "Энэ хэрн зайтай юм. Нээрэл үнэн үг хэлж байна" гэж бодоод "Та ямар хэрэгтэй?" гэв. "Улс төрийн хэрэг. Булганы хүрээнд 10 настай да довчин гэлэнд шав орсон хүндээ 3 жилийн дараа ардын засагтаа учирч 1925 онд хар болж ядуу лам нарт хувь болгон олгосон 7 бодыг жасын хөрөнгөнөөс надад хийших үүртэйсэн л да. Хоосон муу хүнд нэр төргөж байх биш. Баячуудын цаан наан явж бор гидсэн тэжээч муу хөгшин ихтэйгэн амьдарч байлаа. Дээд ангийн том толгой лам нарыг баривчилж эхлэв. Уудсан ч үгүй багш маань баригдсан сураг сонстов. Үнэн худлыг нь мэдэх санаатай аймаг орж сургалсанд аймгийн тусгай хилцээний төлөөлөгч Жүрмэд гихч "Довчин багшийг энд бэ" гэж хинээ сонсов гэж байна. Манай түүгээр тэгж ярьж байсан ангил. "Би чиг мэддэггүй" гэж асуулаа. "Төвдөр амны уншлахта Монгол бичиг төсөөлнө" гэв. "Довчин чиний юу вэ" гэж байна. "Миний багш" гэлээ. "Өө хөөхи, тэгвэл багштайгаа уулзах нь зөв оо.
одоо хүн уулзуулаад өгье гэж хэлээд нэг хүнийг дуудаж ирүүлээд үүнийг довчингийн цаадөрөөнд хийчихэд эргэж байна. Тэр хүн намайг дагуулж гармагц үүдэн дээр зогсож байсан буутай хүн тийшээ яв гэж зандрав. Намхан шар байшингийн тийшээ явлаа. Тэгээд л довчин багшийн шоронд суусан хэрэг. Юм гэдэг цагаан болохоор мөн ч амархан шүү дээ. Довчин чамайг хэзээ илсүүлсэн гэж жүрмэд төлөөлөгч асууж байна. 10 настай байхад ганц ээж минь лам болгоно гэж шав оруулж би шав суусан гэлээ. Багш чин чамд гойд сайн байсан байж дээ гэж байна. Тийм ээ, намайг овоо обсгоотой юм ном сурч магадгүй гэж ээжд ярьдаг байсан. Ээж түүнд нь болоод ч тэрв хүүгийн толгойг таал мэдэх болж гэж хэлдэг байлаа гэтэл жүрмэд. Багш чин чамайг хар бол гэвэж дээ гэж байна. Тэгсэн. Одоо цагийн байдал хэзүү нарийн ширийн болж чи эртхэн замаа бодсон дээр гэж айлддаг байсан. Ганц бээч биш нийтээр хар болж байсан болохоор би хар болсон хүн. Иймэрхүү юм хэд асуусны дараа 20-д хоног тагчиг байж байгаад нэг өдөр дуудаж дотоод явдлын яамны тусгай комиссийн тогтоолоор шийтгэгцэн хүн дээ. Эдсэн сэлэм далай бол бол бүхийх ёстойн адил төрийн хууль дагаж яваа минь энэ. Хожим сонсвол довчингийн даалгавраар хар болж ардын дотор хувьсгалын эсэргүй яриа ярьж пёдлын төрийг дахин мандуулах гэж хорт ухуулга хийж байсан улс төрийн хэрэгтэн гэж тогтоолт чин бидсэн байна гэж засангийн тоо бүртгэж хэлсэн. Ердөөл энэ. Дэмэ, ердөөл энэ. Мөн ч гомдол тавайгаа биз. Хувьсгалт хууль хэмээрэл байгаа шүү дээ. Хуулийг баригч зарим этгээдүүд л дураараан аашилсан байж таарх нэ. Амэдэхгүй. Үннээр ябал үхэр тэргээр туулаагүй цэнлгэх юм. Одоо 53 хүрч яваа би яахан асаг үүсгэв гэж бодоод хэд хоногч болов цатгалан явъя гэж боддог болсон хүн дээ. Надад хэдэн хоригдол өгөөд ууланд 6 метрийн гуайлан хээлгдэг юм. Амьдрахын эрхээр юу ч хийхээс буцхан байгаа дуудаж байна. Ой дэзгүй явсан 30-ад эр үхрээс шилж нэг шар алж идээд байгаа юм. Өлзээ бат гэдэг багш хүмүүжүүлэгчээр ирнэ гэж жихэд дэлсэн гэж цоохор багш ярьжээ. 16 дугаар хэсэг төгсөв.